За технологи өндөр хөгжлийн энэ үед хүний оролцоохоос илүүтэй ухаалаг мэдээлэл суурилсан ажиллагааг хүлэмжийн аж ахуй дээр хөгжүүлж байгаа жишээ нь энэ болж байна. Хэрвээ интернетэл тасалдахгүй бол цаг агаарын мэдээллийг систем шууд хүлээж авна. Ингээд чигшил багтаа байвд манжуулт хийгдэж хүлэмжийн тэжээл өгнө, харин нар багтаа бол нийлхийгээ дэлгэж байгалийн гэрэл оруулна гэд хүлэмжийн ногоо ямар нөхцөл таатай орох боломжтойг цаг алдалгүй явуулах шийдэл юм байна. Ургамал маань услага багтаад ирэх юм бол хөрсний чиг багасж ирсэн тохиолдолд автоматар услага бортоо хамтдаа одоо түгээгдэх тийм ээ ийм систем. Хүлэмжийн аж ахуй Монгол орн шиг эрсдэс уур амьсгалтай оронд удирдлын чанар тавих нь нийтлэг байдаг. Тэгвэл ухаалаг хүлэмжийн тухайд энэ байдлыг өөрчилж, жилийн дөрөн үйлрэлд ашиглаж, судалгаа, сургалт явуулахаас гадна ургац өгнө. Ингэснээр Монгол улсын хүн амыг эрүүл, аюулгүй хүнсээр хангахад дэм болно гэдгийг хэлэхэд таатай байна. Өнөөдрийн байдлаар Монгол улс хүлэмжээр дамжуулан нарийн ногооныхоо хэрэглээний 15 орчим хувийг дотоодосоо хангаж байна. Энэ нь чамлалтай үзүүлэлт гэж нэг талдаа хэлж болно. Улмаар өвөл хүлэмжийн тариалт эрс буурчдаг тул импортын татаавлт хийж дагаа чанар үнийн асуудал хөндөгдөж байгаамаа. Хэрэв бид үнийн хөргөлдөлд цаашлаад хүнсний аюулгүй байдал ярьжил байгаа бол асуудал яриа зогсох бус энэ мэт шийдлийг шууд нэвтрүүлж эхлэх цаг нь хэдийнэ болжээ. Магадгүй хожуурч эхэлсэн гэж хэлж болох юм. Дан ганц одоо хөдөө аж ахуйн салбарыг дэмжих гээд байна гэж ойлгох боломжгүй. Энэ хөдөө аж ахуйн салбарын үйлдвэрлэл, үйл ажиллагаа тогтвортой болгоцсноо хоц суурин газар ажиллаж амьдарч байгаа ард иргэдийн хүнсний хэрэглээний аюулгүй байдал тогтвортой нийлүүлэлтийг хүлээж авах байдал нь бол эрс нэмэгдэнэ. А энэ тогтвортой анхны нийлүүлэлтийн сүлжээ бодиттой бий болж чадсанараа жишээ нь дотоодод үн өсдөг байдал эрс багасах боломжтой болж байгаа хгүй. Тарамжийн нэр төрлийг нэмэгдүүлэх үр үржүүлгийн ажлыг хийх за хамгаалагдсан хөрсгөө одоо технологийн тариалтыг хийхэд одоо энэ чиглэлд оролцож байгаа хүмүүсийг сургах татлагжуулахд л одоо гол төлөөц өгнө гэсэн юм зорилттой. 4 жил орчмын хугацаанд энэ хөлмжийг байгуулт нийслэлтэй хамгийн ойр хэсэгт үйл ажиллагааг нэгхүү эхлүүллээ. Ингэхтэй хамтдхан 2 том төслийг эхлүүлж 4 сая амрикийн долларын санхүүжилтийг шингэн нэг га ухаалаг хөлмжийг байгуулад байна. Гол шийдлийн өөр нэг хэсэг 100 кВт нарны эрчим хүчээр халаалтыг шийдсэн бол 2000 м квадрат талбайтай бүрэн автомат нийлмэл оройтой нийлэг халин ухаалаг хөлмжийг бариад байна.